өөрийнхөө хувьд энэ нэмэлт оруулахны зайлшгүй шаардлагатай юм блэ? Сая ингээд улсын төсвийн хуулийг бид нар баталж байхад өнгөрсөн он энэ дээр олон зөрүүтэй зөрчилтэй зүйлүүд харагдчихсан. Тэгээ энэ хэрэгжилтэх явц гэсэн энэ бас гарч ирээд байна л да. Аа жишээлбэл одоо адилхан одоо имлэг байгаа. 100 ортой, 200 ортой имлэгүүд хөдөөгийн нөхцөлд бага хүчин чадалтай, хотын нөхцөлд одоо 200 ортой. Аа тэгэхэд 100хан ортой одоо имлэг бол 200 ортой имлэгээс 2 дахин өндөр зардалтай юм байна. Аа мөн одоо сургууль цэцэрлэг дээр энэ одоо тендерийн үед энэ асрын хэр зөрчигдөд гарч ирж байна л да. Тэгвэл тендер залгагдсан одоо хамгийн их эрэл төсөлттэй байгаа цэцэрлэгүүдийн өргөтгөл байна. Сургуулиудын өргөтгөл байна. За тэгээ нэг маягийн зургаар энийг одоо хийнэ гэдээ төсвийн хуулинд орцсон батлагдсан. Аваад үзэхдээ зэрэг тэр зургийн хариуцлага ерөөсө шаардлага хангахгүй. Аа өнгөрсөн үед нь хийжсэн зураг шинжлэгдсэн мөртлөө одоо шинээр зураг хийсэн мөртлөө зураг ерөөсө ямар ч одоо тэр аваад ийд хяналт одоо үнэхээр шаардлага хангахгүй байна. За каркасны одоо барилга байгууламжийн одоо инженерчлийн одоо шинчилсэн байгаа мэл да одоо жишээлбэл төмөрөн армад дуртай сургууль барина гэсэн мөртлөө асар их одоо буруу тооцоолтой одоо инженерийн байгууламжтын буруу тооцтой ийм зураг төсөв явж байгаа юм. Тэгэхээр тэртээ тэрэнгүү одоо тэрийг дахин хийх шаардлага гараад нөгөө одоо барилга байгууламж бүтээн байгуулалтын асуудлууд энэ төсөв нь одоо буруу төлөвлөгдсөн зураг төсөл нь одоо хяналт шалтгаан шалгалтгүй хийгдсэн явдлаас болоод хойшлогдоод байгаа юм. Тэгэхээр энэ төсвийн норм норматив гэдэг юм үнэхээр чухал шаардлагатай болцсон юм байна гэж бид нар хаасаагүй энэ яг бодит амьдрал дээр хэрэгжээд авах үед нь одоо энийг ойлгож байгаа. Яагаад одоо энэ ижилхэн 280 хүүхдийн цэцэрлэг, ижилхэн 600 хүүхдийн цэцэрлэгүүдийг чанартайхан одоо зураг төслийн экспертизээр нь оруулаад тэгээ өнөөдрийн нөхцөл одоо 4 жилийн өмнөх нөхцөлтэй ондоо олцоод байгаа. Барилгын норм норматив нь ч тэр, барилгын материалын үнэн ч тэр, зах зээлийн эдийн засгийн одоо өнөөдрийн бодит байдал нь ч тэр, одоо төгрөг долларын ханшнаас ахуулаад ингээд үн үнэлгээнээс ахуулаад материалын чанараас ахуулаад ондоо болцсон байхад энэ төсвийн норм норматив шинжлэхдэггүй яваад байна л та. Тэгээ энэс болоод зөрчил гараад нөгөө цэцэрлэгүүдийн өргөтгөл хийдэггүй ээ. Нөгөө сургуулиуд баригдаж чаддгүй ээ. Зураг төсөл нь зөрчилтэй. Дахиад зураг төсөл хийх гэсээр л нэг бүтээн байгуулалтын жилийг бид нар алдах нэ. Инхээр энэ төсвийн норм норматив одоо шинжлэх нь энийг одоо ямар одоо үндсэн стандарт баримталж шинжлэх гэж байгаа юм бэ? За мөн одоо ямар ямар салбар дээр энийг одоо голчлон хэрэгжүүлэх гэж байгаа талаар асуумаар байна. За учрал гүшүүн гарамж гүшүүний асуултанд хариулъя. За норм норматив стандарт гэдэг нэг гурван ойлголт байгаа юм. Хөрөнгө оруулалттай холбоотой бол яг стандартын ойлголт стандартыг дагаж мөрдөх бол шаардлагатай. Нэгэнтээ бол төсвийн тухайн хуулинд энэ норм норматив стандартыг баримтлана гэдэг энэ зохицуулт өөрөө байхгүйгээс болоод стандартыг барихгүй маш олон хөрөнгө оруулалтууд төсөв дээр тавигддаг. Тэгээд сая одоо гарамж гүшүүний хэлдгээр 640 хүүхдийн суудалтай сургууль гэхэд чинь манай тойрог дээр бол 5.5 тэрбум төгрөгөөр нэг байд. Дахиад яг ижилхэн сургууль 3 тэрбум төгрөг. Ингээд яг нөгөө нэг хөрөнгө оруулалтын ажил хийгдэх гэхээр ингээ гацаанд хүрээд байдаг. Нэгэнтээ сангийн яам, боловсруулын яам хоёр бол ингээд ажиллаа хийх гэхээр төсөв дүртгэн юм хоорондоо ялгаатай. Тэгэхээр яг хөрөнгө оруулалтын ажил дээр бол стандартыг барих юм аа. Манай улсад бол маш олон стандарт байгаа. Бид стандартыгаа бол жил болгон сайжруул шинжилж ирсэн. Гэхдээ төсвийг төлөвлөхдөө энэ стандартыг барьж байгаа зүйл бол байхгүй. Нэгэнтээ бол төсвийн шууд бол ерөнхийлөн захирагч нар энэ стандартыг дагаж одоо мөрдүүлэхдээ баримтлах ёстой. Жишээ нь одоо баг дунд суур боловсрол сургуулийн өмнөх боловсролын стандарт гэж ямар стандарт байх вэ? Эрүүл мэндийн төвийн стандарт гэж ямар байх вэ? Эмнэлгийн бүтц үйл ажиллагааны ямар стандарттай байх вэ? Гэт ингээд бүх зүйл чи стандарт шүү дээ. Бүр одоо цэцэрлэгийн хүүхдийн хүнжил цагаан хэрэглэлийн хүртэл стандарт байгаа шүү дээ. Энэ стандартыг барьдгүй тэгээд бас нөгөө нэг ирээнээс авчраад ингээд нэг цагаан хэрэглэл тараачдаг. Тэнд нь стандарта мөрдөж байгаа юм байна. Бүгд өөр. Тэгээд ингээд ийм байдалтай байгаа учраас хөрөнгө оруулалтын ажлууд гацчихлаа. Хөрөнгө оруулалтын ажил яг хөрсөн дээр бууж ирэхгүй байна. Тэр үүн дээр бол бид нэр стандартыг тавьж өгснөөр энэ норм норматив ойлголтыг бий болгож өгснөөрөө дараа жилийн төсөв болвол одоо илүү их одоо чанартай тэгээд дээрэс нь амьдрал дээр хэрэгжих боломжтой болж ирнэ. А хоёр ойлголт байгаа. Нэгжийн норм, томсгосон норм гэдэг нэг хоёр ойлголт байгаа. Нэгжийн нормыг бол тэр төсвийн одоо нөгөө шууд захирагч нар буюу нөгөө дүүрэг орон нутгийн төсвийг одоо шууд захирч байгаа хүмүүс бол энэ нэгжийн норма баримтлана. А томсгосон нормыг бол илүү одоо нөгөө макро төвчний төлөвлөлтөндөө баримтлах буюу одоо чинь бүр нарийн байгаа шүү дээ. Нэг сурагчд ноогдох зардлын норм ямар байх юм? Дотуур байр хүүхдийн цэцэрлэгт
одоо ноогдох зардлын норм нь ямар байх юм, эмнэлгийн одоо өвчтөнд ноогдох зардал нь ямар байх юм гэдэг. Энэ чинь бүр ингээд төсвийн ерөнхийлөн захирагч нар бол яг энэ томсгосон нормыг ингээд гаргаад өгчхөөр нэгж дээрээ гараад ирэхээр бүр томилтоор явахдаа хүртэл 100 км одоо хөдөө орнуудыг томилтоор явах гэж байгаа бол ямар машин унаад хідэн төгөргийн одоо бензин хийх юм хід хиддэг байх юм. Тэгээ энэ болгоомжтой хүртэл нэгжийн нормтой байж эхэлнэ. Ингээд эхлэхээр бол эндээс зөв зохион байгуулалт бол бий болж эхэлнэ гэж ойлгох ёстой. А нормативын асуудлыг бол зүгээр нөгөө орон нутгийнхаа орон нутг биш одоо татварын одоо жишээ нэг байцаагч жишээ хідэн байгууллагатай харилцахын ч гэдэг юм уу. Энэ болгоомж чинь бүгдийн нормативээр зохицуулж байгаа. Хүний ажилтаа холбоотой ажлуудыг. Тэгэхээр төсвийн хуулийн дээр норм норматив стандарт зураг төсөв орж өгсөн орсч чадсанаара дараа жилийн төсөв бол сайн төсөв гарна. Хяналтаа сайжруулна. Тэгээд ингээд өнөөдрийн хөрөнгө оруулалтын ажлууд 4 сарын сүүл болсон. Эхлэхгүй байгаа нь энэ бол үнэхээр одоо бидний энэ төсвийн хуультай холбоотой байгаа юм аа. Энэ төсвийн хуулийг шинжлэхэд өгч юм бол ажил эхэлмээр шүү дээ. Ялангуяа энэ хөрөнгө оруулалтын ажлууд. Тэгээд ингээд өөр өөр төсөвтөө тавигдсан. Оо мөнгө төгөргөө нь хөрдөггүй. Тэгээд ийм байдалтай байгаа даа. Тэгээд үүнийг даруй одоо баталж өгөх гэж дараа жилийн төсвөө илүү одоо үндэслэлтэй төсөв батлуулмаар байна. Мөнгөгт